За одоо хоёулаа гоё болсон заяа. Чи одоо тэгээ камерман руу дууссаа. Сайн байж байгаа нь уу? Камерман руу дууссач яа, ямар газар бооцох гээд байгаа чи? Одоо хоёулаа гоё. Бие үзүүлнэ заяа. Мураа төвд орох юм уу? Тийм, бүтэн биеийн шинжилгээ хийлгэнэ. Эрт илрүүлэхэд орох гэж байгаа юм шүү дээ. Эрт илрүүлэх. За. Одоо яг цаг нь болсон хоёулаа энэ гоё бие. За, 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 за. За. Сайн байна уу? Тийм байна. А тийм байна. Өөрөө мэдхгүй юм шиг. Яа сан байна. 213. Хоёр төхөөрөмж дээр орно. Хилсний компьютер томограф болон ясны сэрэгжил бүтэн биеийн зөвлөсөн шүү дээ. За. Сайхан шинжилгээнд ороод гараад ирлээ. Би бараг унцчлаа. Аппаратууд одоо бүгдээрээ одоо нөгөө нэг юу гэсэн шít нөгөө хиймэл оюун ухаантай. Тийм. Айгүй олон хиймэл хүмүүс байд юм шиг байгаа энэ аппаратын дотор. Тийм шинжилгээ хийгээд байд юм шиг байгаа. Тэгээ надад айгүй гоё таалагдлаа. Нэг удаа дахгүй тий. Ямар нэгэн өвдөж мөвдөх юм байхгүй болохоор. Тийм. Өвдөх юм байгаа шít. Намаг яа зүгээр хатгаад байна. Орж ирэнгүүт нөөлжлгээ айгүй сайтай. Ерөөсөө аа за та ингэ за та ингэ гэдэг юм бол өөдөөс аа за аа за гэдэг нэг гэж яваа. Ин тэгээд ихэр нөхөр хоёр хосууд хурж ирээд хамт ингээд таймаа унгаа тий. Сайхан бүх шинжилгээнүүдээ өгөөд явчихд бол их таатай байна. Яг оо ажил ихтэй хүмүүс бол шууд өмчнө хурж ирээд гэс хоёроос одоо ер нь бол нэг за боли ихтэй нэг 3 цагийн төгтөлтэй бүх шинжилгээний дөөгөөд тэгээд хариугаа аваад анх одоо цаг хэмнэхээс гадна юм биш тэ арай нэг бүх одоо таны төхөөрөмж нь хамгийн сүүлийн дэвшилтэд төлөвлөг болохоор мэдээж одоо бусад өөр эмнэлгийн байгууллагын газруудаас бол хамаагүй илүү чанартай лаг болоод явчихжээ л да. Тэгээд ер нь эрчүүдтэй бас хамтж хэлэх үү ер нь өөрийгөө хайрлаарай бас одоо манай хүн намайг одоо уруу татаж тийм ээ ингээд бүр сюрприз болгож ингэж авчирж яхаад тэрээс би үгүй гэж яваад ирсэн угаасаа ирчүүд нь яавал гэж гэл яваад ирсэн. Тэгээд одоо яхаа одоо нэгэнт одоо ингэ ирснийх тийм ээ орж байгаа тэгээд мөн үзэж байгаа бас ирчүүдтэй өчүүдтэй онцлогонд ороод тэгээд одоо эрт илрүүлэгтээ ороод юу болж ин ер нь би баг зүгээр сайн дэвтэй тийм зүгээр сайн дэвтэй зүгээр сайн дэвтэй аа ямар нэг юм болчихгүй ямар нэгэн одоо эрт хэрэгтэн бас хэцүү байдлаар асуудалтай байх юм бол та бүхэн бас тэрэндээ бас сэтгэл гаргаад бас өөр хайр өөрийгөө хайрлаа тийм бас ихэрлэ хандвал дараа л гэж хэлбэр юм да. За ингээд шинжилгээгээ өглөө хайртай баярлаа. Тэгээ ингээд ямар ч л юм номтой болд юм байна. Эрэгтэй хүнд болохоор одоо эрэгтэй болохоор цэнхэр эмэгтэйдээ болохоор улаан өгд юм байна. Тэгээд нороо төвийнхэн маань одоо эн чи ингээд би та нарт одоо хальт үзүүлэх гэвэл одоо ийм одоо ингээд фэйсний шинжилгээ, бамбан булчирхай шинжилгээ ингээд бүх шинжилгээнүүдийн хариун гарцсан. Аа тэгээд шинжилгээнүүдийн хариунууд нь ингээд A, B, C гэ явт юм байна л да.
ABC гэдэг нь болохоор одоо яг юу гэсэн үг вэ гэхээр уусаа мэдээж ойлгомжтой. A гэдэг нь одоо 100% гэдэг ч юм уу те, сайн гэдэг ч юм уу те. 95-аас үйлээ 90-аас 100 хүртэл A болд нь шүү дээ те. Юурын тэгээд 10 жилийн дүндүн давчаад ингээд диплом авчаа явж гин. Тэ. Их нэртэй маш их баярлаа. Тэгээ ямар ч лээс эмчтэйгээ уулзчлаа. Бүх хариу шинжилгээнүүдийнхээ хариу нь одоо хариуг нь сонслоо. Зарим одоо ид хэрэгтэн маань өөрчлөлттэй байна тий. Зарим нь болохоор айгүй сайн байна. Тэгээд мураад үгийнхэндээ маш их баярлаа. Тэгээд залуучуудаа ер нь хасуутан тий гэр бүлүүд хандаж хэлэхэд одоо Ихт илрүүлгийн шинжилгээндээ заагуулчгүй хамрагдаарай гэж хэлмээр байна тий. Үс тэгээ хайрлаад үстэй бас цаг гаргаарай. Тэгээд ялцчгүй бас ихт илрүүлэг бол одоо бидний нийгэмд бол үнэхээр хэрэгтэй. Тэгээд гэр бүлтэй хайртай хүмүүс маань бас бие хайртаарай гэж хэсье. Баярлалаа. Бабай. Хайртай хүмүүсийн хэн төлөө хариуцлагатай байж ихт илрүүлгийн шинжилгээнд хамрагдцгаая. Эрүүл жаргалтай амьдралын үндэс, урьдчилан сэргийлэх үзлэг.